2022-2023 оны байдлаар улсын хэмжээнд нийт 2281 хөдөлмөрийн маргаан шүүхээр шийдвэрлэгдсэн байна. Хөдөлмөрийн маргаанаа шүүхийн шатнаас өмнө харьяа сум дүүргийн хөдөлмөрийн маргаан зохицуулах гурван талт хороогоор шийдвэрлэх боломжтой гэдгийг та мэдэх үү? Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас энэхүү гурван талт хорооны гишүүдийн чадавхыг бэхжүүлэх зорилгоор хөдөлмөрийн маргааныг эвдрүүлэн зуучлах сургалтыг 2024 оны 6 дугаар сард зохион байгууллаа. Тус сургалтыг Европын холбооны санхүүжилтээр олон улсын хөдөлмөрийн байгууллагын хэрэгжүүлж буй зохистой хөдөлмөр ба худалдаа төслийн дэмжлэгтэйгээр гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, олон улсын хөдөлмөрийн байгууллагын олон улсын сургалтын төв, олон улсын хөдөлмөрийн байгууллага хамтран зохион байгууллаа. Тухайн сургалтаас олсон мэдлэгээ ашиглан хөдөлмөрийн сонирхлын маргааныг эвдрүүлэн зуучилсан, сум дүүргийн эрхийн маргаан зохицуулах хороогоор хэлэлцүүлсэн, маргадагч талуудыг харилцан тохиролцуулсан, эзэмшсэн ур чадвараа ашиглан маргаан зохицуулалтын асуудлыг эвдрүүлэх ур чадвар дээшилсэн гэсэн сургалтанд хамрагдсан цөөнгүй хүмүүсээс сэтгэл талархал ирүүлсэн байгаа. Хэдийгээр энэ маргаан зохицуулалтыг эвдрүүлэн зуучлах асуудал нь мэргэжилтэн арбитр зуучлагчид хамааралтай юм шиг мөртлөө нөгөө талаасаа ажил олгогч, ажилтны маргалдагч талуудад бас эерэг нөлөө үзүүлж байгаа гэж харж байна. Энэ сургалтанд сууснараа би маргалдагч талуудын хооронд үүсэж байгаа маргааны үүсгэж байгаа хүчин зүйлийг тодорхойлох, тэдгээрийг үнэлэх мэдлэгийг олж авсан. За тэгээ сургалтын явцад олон улсын хөдөлмөрийн байгууллагын багш нар бол маш олон үр дүнтэй аргуудыг заасан. За эндээс нэг сонирхолтой бас сэтгэлд үлдсэн арга нь юу байсан бэ гэхээр дүр хувирах арга байсан. За ингээд дүрд хувираад яг бодит жишээн дээр, бодит кейсэн дээр ингээд ажиллуулж бид нарыг ажиллуулж байсан нь бол илүү юм одоо үр дүнтэй, өгөөжтэй байсан. Баян-Хонгор аймгийн хөдөлмөрийн эрхийн маргаан таслах комиссийн нарийн бичиг Сосор Бурмын хувьд сургалтын үеэр олж авсан мэдлэгээ ашиглан талуудыг зөвшилцөлд хүргэж тохиролцуулж чаджээ. Манай сургуулийн багш ажилчдын 2024 оны 8 дугаар сарын орон нутгийн нэмэгдэл олгогдоогүй юм аа. Тийм учраас багш ажилчдаас 8 дугаар сарын орон нутгийн нэмэгдлийг олгож өгнө үү гэсэн хүсэлт гаргасны үндсэн дээр Баянхонгор аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбоо болон хөдөлмөрийн эрхийн маргаан шийдвэрлэх гурван талт хороонд Гүрсад даргатай хамт олонд хандсанаар одоо тухайн асуудлаа шийдвэрлүүлж чадсан юм аа. Ер нь энэ сургалтын давуу тал нь суралцагчдын мэдлэг ур чадварыг дээшлүүлэх, хоёрдугаарт тухайн маргалдагч талуудын санхүүгийн асуудал болон цаг завыг хэмнэх давуу талтай юм аа. Хэрэв танд хөдөлмөрийн маргааны асуудал тулгарвал өөрийн харьяа аймаг дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар хэлтэст хандаарай.